Жилж байна. Монгол Улсын боловсролын салбарт багш боловсон хүчний бэлтгэдэг төрийн өмчийн тэргүүлэх сургуулиудын нэг нь Монгол Улсын боловсролын их сургууль юм а. Тус сургуулийн биеийн тамирын сургуулиас жил бүр биеийн тамирын боловсрол, спортын хөгжил сэдвээр олон улсын эрдэм шинжилгээний хурлыг цахан байгуулдаг. Энэ жил дөрөвдөг жилдээ болж 6 орны эрдэмтэн судлаачид илтгэлээ хилэлцүүлж туршлага солилцлоо. Монгол Улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургууль болон засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тамир спортын улсын хорооноос хамтран биеийн тамирын боловсрол спортын хөгжил 2023 олон улсын эрдэм шинжилгээний хурлыг дөрөвдөг жилдээ амжилттай зохион байгуулж байна. Биеийн тамир спортын шинжилгээ ухааны хөгжүүлэх судалгааны ажлыг олон улсын түвшинд хүргэх нь тус салбарын чухал зорилтын нэг гэж үзэж байна. За хуралд 6 орны буюу холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Солонгос улс, Тайван, Казахстан, Оросын холбооны улс болон Монгол улсын эрдэмтэн судлаачид оролцож илтгэлээ хилэлцүүллээ. Дэлхийн боловсролнууд хөгжил дэвшил төрсөн энэ улс орнууд бол боловсролын тогтолцоонд хамгийн чухалд юу үзэж яах вэ зэрэг биеийн тамирын хичээлийг, хөдөлмөр технологийн хичээлийг, урлаг гоо сайхны хичээлийг одоо хамгийн дөрөвд байна. Эрүүл мэнд биеийн тамир, хөдөлмөр технологи, урлаг гоо сайхны хичээлийг одоо хамгийн эхвэлж байна. Манайханд бол боловсролын тогтолцоонд хамгийн адагт ордог хичээл бол энэ гурван хичээлээ. Тийм учраас энэ гурван хичээлийг заадаг багш нарын одоо мэдлэг чадвар боловсролыг дээшлүүлэх энэ хүмүүсийн ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн хамгаалалт баталгааг нь одоо ангалтай байх энэ хүний хөгжлийн одоо гол суурийг нь бүрдүүлдэг чухал одоо эрдэмэд хичээлүүд бол ийм байна гэж үзэх энэ зүйлсийн шаардлага гарч ирж байгаа. Миний хувьд бол энэ биеийн тамир спортын хуулийн шинжилэл гэсэн ийм одоо зэдвэр ихтгэл хэлцүүллээ. Одоо энэ биеийн тамир спортын хуулийг шинжлэх ажлын хэсэг болоод байгууллагад ажиллаж байгаа. За энэ ажлын хэсгийн бүлгүүнд бол би орж ажиллаж байгаа. Ингээд хамтын одоо бид бүтээлээ судалгаагаа одоо энэ олон улсын эрдэм шинжилгээний хурлд хэрэгжүүлж одоо эрдэмтэн судлаачдаас санал авч энэ одоо хууль маань өшөө илүү төгөлдөрчөхөд энэ хүмүүсийн одоо санал одоо хэрэгтэй гэдэг үгднээсээ энэ үндсэн ихтгэлд нь хэлцүүлж байна. Монгол улс бол 2050 он гэхэд нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар Аз тэргүүлсэн орнуудын нэг болно гэдээ бид бол үндсэн бол алсын хараага тодорхойлсон Монгол улс. Ингээд эцэст нь бол эрүүл чирэг эрдэм боловсралтай их оронч хөрөх чадвар өхий оюунлаг бүтээлч иргэнтэй одоо улс болно гэж ингэж одоо бол тодорхойлсон.